Шүдээ. Монгол улсын их хурлаас 2021 оны 12 дугаар сарын 24-ний өдөр батлсан Монгол улсын их хурлын хяналт шалгалтын тухай хууль, Монгол улсын үндсэн хуулийн цэцийн тухай хууль, Монгол улсын их хурлын чуулганы хурлааны нэгэн тухай хууль, авлигын эсрэг хуулийн зарим заалт, Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хяналт шийдвэрлсэн тухай Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 5 дугаар дүгнэлтийг Монгол улсын их хурлд ирүүлсэн. Монгол улсын их хурлын чуулганы нэгэн тухай хуулийн 82 дугаар зүйл заасан журмын дагуу төрийн байгуулалтын байнгын хороо 2023 оны 10 дугаар сарын 3-ны өдрийн хурлаанаараа Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 5 дугаар дүгнэлтийг хэлэлцлээ. Байнгын хорооны хурлаанаар Монгол улсын үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Цээ Мөнгөцэг энэ нэг болднаар Монгол улсын их хурлаас сонсгол явуулснаар олон нийт нэр дэвшигчийн талаар мэдэх эрхийг хангад чиглэж байгаа тул үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хүлээн авах боломжгүй талаар саналаа илэрхийлсэн. 1. Монгол улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 29-р зүйлийн 29-1-1-р заалтад үндсэн хуулийн цэцийн гишүүн Монгол улсын үндсэн хуулийн цэцийн тухай хуулийн 3-р зүйлийн 1-р хэсэгт нэр дэвшигчийн сонсгол хийж Монгол улсын их хурлын чуулганы хурлааны нэгэн тухай хуулийн 102-р зүйлийн 102-1-р хэсэгт энэ хуульд заасан журмын дагуу нэр дэвшигчийн сонсгол зохион байгуулна. Нэр дэвшигчийн сонсголын тайлан гарсанаас хойш тухайн тайлан санал дүгнэлтэд сонсголын тайлангийн агуулгыг өөрчлөлгүйгээр тусгана гэж тус тус заасан Монгол улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 2-р хэсгийн үндсэн хуулийн цэц түүний гишүүн үүргээ гүйцэтгэхдээ гагцхүү үндсэн хуульд захирагдах бөгөөд аливаа байгууллага албан тушаалтан бусад хүнээс хараат бус байна гэсэн 3-р хэсгийг үндсэн хуулийн цэцийн гишүүний хараат бус байдал үндсэн хууль бусад хуулиар тогтоосон баталгаагаар хангагдана. 65-р зүйлийн 1-р хэсгийн үндсэн хуулийн цэц 9 гишүүнээс бүрдэн тэдгээрийн 3-ыг улсын их хурл, 3-ыг нь Монгол улсын ерөнхийлөгч, 3-ыг нь улсын дээд шүүхийн санд болгосноор улсын их хурл 6 жилийн хугацаагаар томилно гэж заасныг тус тус зөрчсөн байна гэсэн Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 5-р дүгнэлтийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүд санал нэгтээ хүлээн зөвшөөрөх боломжгүй гэж үзсэн болно. 2. Монгол улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 29-р зүйлийн 29-1-2-р заалтад эсвэл улсын их хурл танилцах, зөвшөөрөх, томилохоор хууль заасан албан тушаалтны хувьд хурлын 9-оос доошгүй гишүүн хүсэлт гаргасан бол гэж дээр заасны танилцах, зөвшөөрөх, танилцах, зөвшөөрөх гэсэн нь Монгол улсын үндсэн хуулийн 49-р зүйлийн 1-р хэсгийн шүүгч хараат бус байж гагцхүү хууль захирагдана. 51-р зүйлийн 2-р хэсгийн шүүхийн ерөнхий зөвлөс улсын дээд шүүхийн шүүгчдийг улсын хурлд танилцуулснаар ерөнхийлөгч томилно. 56-р зүйлийн 2-р хэсгийн улсын ерөнхий прокурор түүний орлогч нарыг улсын хурлаа зөвшөлдсөн ерөнхийлөгч 6 жилийн хугацаагаар томилно гэж гиснийг тус тус зөрчсөн байна гэсэн Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 5-р дүгнэлтийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн дийлэнх нь хүлээн зөвшөөрөх боломжгүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 5-р дүгнэлтийг хэлсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж өхийг та бүхнээс үсэ анхаарал тавьсанд баярлалаа.